мэдрэгчтэй бид нар цаг үеийн асуудлаар эрүүл мэндийн дэд сайд асан цалмантай ярилцахаар хорьлоо. Өдөртэй бид нар тэгэхээр цаг үеийн асуудлаар эрүүл мэндийн дэд сайд асан цалмантай ярилцах гэж байна. Цаг гаргаж байгаа танд баярлалаа. За баярлалаа. Та бүхэнтэй өсөн нэг төлөвсөөрөө дамжуулаад үзэгчтэй зүйлийг сайн сайхан бүхнийг өсөн өрөө. Тэгэхээр хамгийн анхаарал татж байгаа сэдвүүдийн нэг нь ялцчихгүй нэг эмэгтэйчүүдийн квотын асуудал сонгуулийн хуулийг өөрчлөлт байна л да. Сонгуулийн хуулийг өөрчлөлтөө эмэгтэйчүүдийн 30% квотыг байхгүй болгоно эсвэл бууруулна гэсэн ийм тохироог намын одоо нөлөө бүхий эрчүүд ингэж яриад тохирчсан гэсэн ийм мэдээлэл байгаа. Эмэгтэйчүүд ч гэсэн нэг одоо эсрэг үтчихсэн тийм ээ. Тэгэхээр Монгол улс нь одоо дэлхийн нийтэд чек хандлагыг ийм баримжаатай юм уус төрийг хийх хэрэгтэй л дээ. Тэгэхээр нэгц үндэсний байгууллагаас тогтвортой хөгжлийн 17 зорилтыг дэвшүүлэхдээ 2030 он гэхэд хүйсийн тэгш одоо тэнцвэртэй байдлыг 50-50% хүргэнэ гэдээ маш тодорхой зорилтуудыг тавьсан байгаа. Тэгэхээр Монгол улс ч гэсэндээ одоо дэлхийн нийтийн одоо нийгмийн хамтын нэгдлийн өмнө хүлээсэн үүргээ бол биелүүлэх ёстой. Тэгэхээр сонгуулийнхаа хуулинд бол эмэгтэйчүүдийн нэр дэвших одоо хувийг бол 30-аас доошгүй хувь гэж оруулсан байснаа. Гинэт одоо сонгуулийн хуулийг дахин хэлцэж 30 хүртлэх гэж болох гэж байгаа гэсэн ийм бас яриа гараад үцэгдэр бүх намын дэргэдэх эмэгтэйчүүдийн байгууллагууд эвлэлд нь нэгдэж ийм ухралт байж болохгүй гэж ийм санаагаа нэгтгэсэн. Тэгээд их хурлын гишүүд маань хурж ирж бас байр сууриа илэрхийлж хэрвээ одоо эмэгтэйчүүдийн квотыг гэж багасгах ийм одоо үйл ажиллагаа явагдах юм бол эмэгтэйчүүд бас цаашид тэмцэнэ гэсэн ийм одоо өслийг мэдлэлээ илэрхийлсэн л дээ. Яг нь манай нам болвол яг хүний хөгжлийг дэмжсэн зүүнний үйлчлэл баримталтай ийм нам учраас одоо эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоог төлхөө дэмжиж ирсэн түүхтэй. Улс төрийн одоо бусад хүчнүүд дотроос хамгийн түрүүнд одоо намынхаа дотоод дүрэмд бүх шатны сонгуульд эмэгтэйчүүдийн оролцоог 25-аас доошгүй байлгана гэж заасан анхны юм одоо нам. Тэгээд цаашид чинь 30% байх ёстой гэдгийг бол тууштай дэмжиж ирсэн л дээ. Тийм учраас манай намын эмэгтэйчүүд бол одоо намынхаа үйлчлэлүүдэд бол энэ тал дээр маш их ихтэй байгаа. Гагцгүй одоо эрчүүд маань одоо эрэгтэй улс төрчид маань яг нэгдээд өнөөдөр одоо яг сонгуул ойртож байгаатай холбоотой яаж одоо байр сууриа хадгалж үлдэхгүй яаж дараагийн одоо 76-д орох уу гэдэг тал дээр бас хоорондоо эвсэж нэгдээд ийм асуудал одоо ороод ирэх юм бол бас хүмүүс маань тоног дарахл хэрэг болно шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр бол бид нар эрэгтэйчүүд бас өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж байгаа. Ер нь бол энэ эрэгтэйчүүдийн квотыг бууруулна гэдэг бол энэ хурсан л үйл ажиллагаа л да. Дэлхийн нийтийн төвшөнд бол одоо том улс төрт гендерийн ялгаа бол байхгүй болчлоо. Нэгдсэн үндэсний байгууллага гэхдээ одоо дараагийнхаа ерөнхий нарийн бичгийн дагаар эмэгтэй хүнийг нэр дэвшүүлэхийн зүйтэй гэж үзэж байна. Гишүүн орнууд одоо тэр нэр дэвшилтэд эмэгтэй хүнээ одоо оруулж ирэх юм бол тухайн орн өрсөлдөх чадвартай ийм одоо арчилсан потенциалтай орн гэдгийг харуулах хэв том үзүүлэлт гэж хүртэл үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол энэ талаас бол ухрах ёсгүй л дээ. Хамгийн сүүлд авсан судалгаагаар олон улсын байгууллагын хийсэн судалгаагаар бол сонгогчдын дунд хийсэн судалгаа. Та адилхан чадвартай эрэгтэй эмэгтэй хоёр нэр дэвшчихیں۔ Хиний нийлүүд эмчвэ гэсэн чинь 35% нь эмэгтэй, 20% нь эрэгтэйг нийлүүл өмжнээ гэж харуулсан байлаа. Тэгэхээр сонгогчд бас эмэгтэй улс төрчдийн хүлийн зөвшөөрөлт тэднийг дэмжих ин хандлага бас нэмэгдэж байгаа болов уу гэж харж байна л та. Таны хувьд энэ сонгогчдын өөрчлөлтийг ер нь хэр мэдэрч байна? Энийг хэр өөрчлөлт гэж харж байна? Өнөөдөр Монгол улс нүүрлээд байгаа эдийн засгийн хямрал, ард иргэдийн мэн одоо амьдрал улам ялуурч байгаа тий өөрчлөлт индэгдэл энэ бүх байдлаас хараад үзэхэд бол манай төрийн бодлого бол хүнийхээ хөгжил хүндээ чигсэн тэр бодлого нь алдагдсан болов уу гэж бас харагдаад байгаа. Ард түмэн ч гэсэн үнийг хэлж байна. Тийм учраас эмэгтэйчүүд одоо энэ нарийн мэдрэмжтэй энэ бүхий л одоо хүний хөгжилтэй холбоотой гол гол асуудлуудыг шийдвэрлэхэд эмэгтэйчүүдийн дуу хоолой бол маш хэрэгтэй байдаг. Тийм ч учраас энэ дэлхийн одоо хөгжингүү эдийн засаг өндөртэй одоо энэ улс орнуудыг харахад бол эмэгтэйчүүдийн төлөөлөл нь бол 40-с доошгүй хувьтай байдаг л да. Тийм ч учраас одоо дэлхийн нийтэс бол энэ асуудлыг бол дэвшүүлж тавиад байгаа. Тэгээ харамсалтай нь одоо энэ
улс төрийн түүхийг хараад байхад бол эмгтээчүүдийн оролцоог нэмэгдүүлэх тал дээр бол янз бүрийн арга механизмуудыг хэрэгжүүлж ирсэн. За үүний нэг одоо арга нь бол энэ квота механизм юм. Энийг бол бид 2004 оноос эхлүүлж л одоо хэрэгжүүлэх гэж одоо чармаасан. Тэгэд үүнийхээ одоо үр дүнд бас 2012 оны цонгуулаар 11 эмэгтэйг бол улс их хурлд оруулж чадсан шүү дээ. Энэ нь яг нэр дэвшилт нь. Тэгэхээр улс орнууд бол энийг бүр маш тодорхой хуульчилж өгч улс төрийн бүр зорилготой тийм ирмэлцэлтэй одоо дэмжлэгээр эмэгтэйчүүдийг бол оруулж ирдэг. Ингээд ард түмний дунд тэр төлөвшлийг бий болгосны дараа бол угаасаа эмэгтэй хүмүүсийн оролцоо бол ямар ч дэмжлэггүйгээр гараад ирэх ийм л байдгийн байна лээ. Тэгэхээр энэ эмэгтэйчүүдийн нэрсийн чагсалтыг үгүй болгосноор бол эмэгтэйчүүдийг одоо энэ улс төрд гаргах одоо улсын хурлд ахиу сонгогдохын боломжийг бас нэг осны бас хааж байгаа юм. Гэхдээ эмэгтэйчүүд бид бол за яг хуу энэ бол одоо үндсэн хуулийг зөрчсөн гэж үзээд одоо цэцийнхаа одоо тэр шийдвэрийг улсын хурлын хүлээгээд авч байгаа бол бид 30-аас доошгүй хувь эмэгтэйчүүд маань одоо адилхан эрэгтэйчүүдтэй өрсөлдөхөд билээн тийм хэмжээний чадамж, тийм хэмжээний мэдлэг, тийм хэмжээний туршлага манай эмэгтэйчүүдэд байгаа. Монголын хүн амын одоо 53%-ийг одоо төлөөлж байгаа энэ одоо их хувийг эмэгтэйчүүд маань эзэлж штэ. Тэгэхээр тэдний дуу хоолой зөвхөн эмэгтэйчүүд гэлтгүй бүх л одоо нийгмийн нарийн ширийн бүх асуудлуудыг эмэгтэйчүүд л олж хардаг. Тэрийг эмэгтэйчүүд тэр одоо өөрийнхөө уян хатан тууштай альваа одоо юмд автагддаггүй, инэрэнгүй зөөлөн бас олон талаас нь харж үздэг. Ийм одоо зан чанараараа бол энийг одоо улс орныхоо хөгжлийг урагшлуулах энэ дээр бол хувийн юмраа бодит оруулах чадна гэж ингэж үзэж байгаа учраас бол эмэгтэйчүүд бид бол энэ 30-аас доошгүй гэсэн хувийг одоо энэ ганцхан үгийг өөрчилж те 30 хүртэх гэдэг үг оруулах таар эсрэг байгаа. Томсгсон одоо бол сонгуулийн хуулийг өөрчлөхдөө томсгсон тойргоор явах уу жижиг тойргоор явах уу гэдгийг шийдвүүлж чинь тийм ээ. Энэ дээр таны хувьд ямшуу байр суртаа байгаа аль нь байх юм бол эмэгтэйчүүдэд халбахтай те тэгш өрсөлдөөнийг аль болох анхаар. За эмэгтэйчүүд яг улс төрд орох улсын хурлын сонгуульд ялангуяа өрсөлдөхөд гол одоо тулгарч байгаа асуудал нь эдийн засгийн асуудал байдаг. Эмэгтэйчүүд бол тийм одоо эрэгтэйчүүдтэй адилхан хор найруулж чаддаггүй, ямар нэгэн хуульданд оролцдоггүй, ямар нэгэн одоо бүлэг фракцид хамрагддаггүй, цэвэр л одоо өөрийнхөө зарчмыг одоо баримталж ингэж явдаг учраас эмэгтэйчүүдэд бол тэр байдал нь асар их одоо сад бэрхшээлийг бий болоход болгодог л доо. Тийм учраас гол одоо саад нь бол эдийн засгийн асуудал гэдэг юм. Тийм ч учраас бусад улс орнуудад бол эмэгтэйчүүдэд бүр бодлоготоор дэмжиж, тэр эдийн засгийн одоо байдлын намаасаа одоо дэмжиж одоо өгдөг. Жишээлбэл Солонгос улсад гэхэд 15% одоо сонгогчдын саналыг авах юм бол тэр эмэгтэй одоо гаргасан бүх зардлыг усна, буцааж өгдөг гэх жишээтэй ийм олон одоо туршлагууд байдаг. Тэгэхээр эмэгтэйчүүд бид бол мөнгөний сонгууль хийхгүй. Бид бол өөрсдийнхөө олсон амьдралын туршид олж авсан тэр мэдлэг, ур чадвар, тэр оюун ухаан, хамгийн гол нь сэтгэл тэрэн дээрээ суурлаад ард иргэдийнхээ төлөө энэ үр хүүхдүүдийнхээ ирээдүйн төлөө юм хийх тэр одоо боломжийг л ард түмнийхээ төлөөлөл болгож байгаа болохоос биш эрчүүдтэй бол мөнгөөр одоо өрсөлдөх бол ямар ч боломжгүй шүү дээ. Тийм учраас энэ удаагийн сонгууль бол өнөөгийн одоо үүсэт байгаа нөхцөл байдалд ард иргэд маань одоо зөв үнэлт өгнөлт өгсөн. Үнэхээр одоо амьдрал маань хэцүүдэж улс орны маань хөгжил 12 онд 17.2% өсөлттэй байсан бол одоо 2.7% болцсон гэж шүү дээ. Тэгэхээр энийг л одоо засаж сайжруулах ёстой гэж үзэж байгаа бол эмэгтэй хүний хатан ухаан энэ бүгдийг зохицуулах тэр нарийн одоо ур чадвар хэрэгтэй байх ёстой. Тийм ч учраас тэр саяны судалгаагаар бол эмэгтэйчүүдийг одоо 35% нь бол дэмжсэн байж тээ. Тэгээ бид эмэгтэйчүүд бид бол нэг том жижиг тойрогтойч биш. Шударга өрсөлдөөнийг л би болгоё. Тэр сонгуулийнхаа хуулийг чанд баримтлая. Ард иргэд маань бас маш сайн хянагч байгаасай. Хин нэгэн одоо ямар нэгэн булхай зал гаргах хахуул өгөх мөнгө тараах энэ дээр бас давхар хяналт тавиасаа. Ерөөсөө л бид нар шударга сонгуулийг хийгээл хин ясна л гарч ирэл та. Тэгжээч л эн чин төрмөн илүү тунгалаг болно. Илүү бидний одоо хөгжил
хөгжих боломж бүрдэж шудраг ус тогтно гэсэн. А өнөөдрийг ботл болоод бид нар тэгж сонгол хийж чадсангүй шүү дээ. Тэгэхээр одоо арт хүмүүс маань сонгогчд маань энэ дээр маш их өөртөө сэрийг сургах хандна хаа гэж бодож байна. Тэгээ хуулийн хэрэгжилтэн дээр бид маш анхаарах ёстой. Хүмүүс ч гэсэндээ ухамсартай, соёлтой тийм одоо ус төрийг хийх хэрэгтэй л гэж бодож байна. Одоо таны ажиллаж байгаа эрүүл мэндийн салбартай холбоотой зарим асуудал руу ороо гэж бодож байна. Эрүүл мэндийн салбар маань 6 сар сайдгүй байлаа. Энэ хугацаанд Улаанбаатарны халдварт өвчлөлийн одоо дэгдэлт бол газар авлаа, гэхмэтчлээ асуудлууд иш байлаа. Тэгээд та энэ салбарт ажиллаж байгаа, яамд ажиллаж байгаа хүний хувьд ер нь яг ийм мэрэгчлийн яамд тэ салбарын сайдын үүрэг ер нь өдөр тутамдаа хийх байдгүй 6 сар явсан энэ асуудал дээр тавьсан. Тэр тэлхүүх эрүүл мэндийн салбарчин бол бусад салбаруудаас маш онцлогтой салбар. Нийт бүх хүн амын одоо насан туршид нь хамт байдаг. Тэр насан туршийнх нь эрүүл мэндийн асуудлыг хариуцдаг ийм том салбар. Тийм салбар бол Монгол улсад өөр байхгүй. Тэм ч учраас бусад улс орнууд бол эрүүл мэндийнхээ салбарыг стратегийн гол салбар, тэргүүлэх чиглэлийн салбараа болгож хөгжүүлж дэмжиж явж байна. Тэгээд төрийн одоо маш зөв оролцоо, маш одоо зөв дэмжлэг бол явж байгаа л та. Гэтэл манай улсад бол эрүүл мэндийн салбарыг сүүлийн одоо хэдэн жил ус төржүүлээ, хэтэрхий ус төржүүлж одоо бараг гаргуунд нь хайчгаад байна штэ. Тэр нь бол эрүүл мэндийн салбарыг нэг ус төрийн дамжаа маягийн салбар болгоцсон байна. Олон сар бол эзэнгүй явлаа. Эзэнгүй явхаар ямар байх вэ те? Энэ салбарт болж байгаа бүх үйл явдлыг харалтаа эргүүлээд энэ одоо салбарын үүдэлтэй тэр доголдолн арт түмний эрүүл мэнд дээр л гарч байна. Одоо улаан бурхан гэлтэхэд салбарыг маань одоо тодорхой одоо үйл ажиллагаагаар нь дэмжиж эзэнтэй байлгасан болвол бид энэ өвчнийг дэгдэл тэмцээнд хүрэхгүй байх боломж биднэрт бүрэн байсан. Ягаад гэвэл 2008 онд бид тандалтын судалгаа хийж 15 онд энэ дэгдэл үүсэх магадaltaй юм байна гэсэн ийм судалгааг хүртэл гаргаж ирсэн. Тэгэхээр энэ эрүүл мэндийн салбар чинь эзэнгүй байсан учраас тэр салбарын ой санамж алдаг чинь. Хитэрхий улс төржүүлсэн учраас тэр ажлаа хийгээ явж байсан хүмүүсийг 80-90 хувиар нь хальж сольсон учраас нөгөө ажлаа мэддэг хүмүүс нь байхгүй болсон байна. Тэгэхээр энэ салбарын ой санамж, салбарын одоо үйл ажиллагааны хэмнэл бол маш ихээр алдагдсан. Тийм учраас л ийм одоо доголдол үүсэт байгаамаа. Гэхдээ яг хуу одоо өвчтөрөөс эрүүл мэндийн сайдын сураг бас гарч байна. Тэгээд сонгууль бол сонгууль явдгаараа явна үз. Улс төр нь өрөндгөр өрнөн үз. Эрүүл мэндийн салбарыг бол улс төртөө хольж утгаж одоо за байж байгаагаараа бид нарт илүү их одоо чухал асуудлууд байна. Улс төрчид бид нар энийг шийдэх гэдгийг та нар хүлээж гэж нар түмнийг яг тийм байдалд байгаа юм шиг ингэж одоо эрүүл мэндийн асуудлыг хориг тавьж байгаа шүү дээ. Тэгэхээр ингэж бол цаашд болохгүй л дээ. Хор хөндөлийн бид ямар байгааг өнөөдөр амьдрал дээр үзээд л явж байна. Энэ салбарт мэдээж тулгамдж байгаа олон асуудал байгаа. Өөрчлөлт хэрэгтэй олон зүйл байгаа бах тийм ээ. Та чи энийг бас ихтгэлдээ дурдсан юм шиг. Энэс зүгээр хамгийн одоо санаа зовоож байгаа тийм илүү олон нийтэд хамааралтай гэх юм уу тийм санаа зовоосан асуудал их юм бол танд. Яг цаг үетэй холбогдох юм бол энэ халдварт өвчнөөс бид нар өрчин сэргийлэх ёстой л доо. Тэгэд энэ улаан бурхан гэлтэхэд бид нар чинь 2010 он гэхэд таслан цогсоосон улс орны тоонд орсон байсан. Тэгээд таслан цогсоосон улс орны олон улсын гэрчлэгийг хүртэл авсан шүү дээ. Гэтэл одоо энэ халдварт өвчин маань эргээд дэгдчихлээ. Тэгэхээр энэ тарилгатай одоо халдварт өвчнүүд хэрвээ тарилга байгаа бол бид энэ тарилганд бүрэн хамрагдах л ёстой. Тэгвэл гадуур бол ташаа мэдээлэл өгөх явдаг л да. Одоо вакцины их мууч гэдэг юм уу сөрөг нөлөө их байдаг те. Гэсэн одоо судалгаанууд байдаг. Энэ бол бас их буруу юм аа. Тэгэхээр ямар нэгэн улс төрийн одоо зориултаагаар санаатаагаар ийм одоо явуулгууд бас явдаг. Жишээлбэл одоо Улаан бурханы жишээн дээр аваад үцхэд бол энэ өвчлөж байгаа хүмүүсийн маань хинх нь бол дийлэнх нь ерөөсөө л энэ вакцинд хамрагдаагүй хүмүүс байгаа шүү дээ. 89 оноос эхлүүлээд бид Улаан бурхан вакциныг 2 тун болгож өргөжүүлсэн. Түүнээс хойш жил болгон яг л энэ метр эсвэл одоо зам нь болдго юм уу ажил нь одоо цогцолж чадахгүй ямар нэгэн байдлаас энэ 10-15 мянган хүмүүс бол Улаан бурханы вакцинд хамрагдахгүй явсаар байгаа. Тэр нь хуримтлагдаад яг саяны одоо дэгдэл
дээр гарсан 18-аас 30 насны энэ өвчнөр өвчлсөн хүмүүс чинь 48% эзлээд байгаа. Энэ хүмүүс чинь ингээ хуримтлагдаад нэг вакуум үүсгэждэг. Одоо сая засгийн газраас харин энэ вакцинт хамрагдаагүй нийт 360 эдэн мянган хүмүүстэй хамруулахаар вакциныг оруулж ирээд сайн дурын үндсэн дээр нь одоо тархлаажуулт явагчаад. Мөн одоо энэ тархлаажуултанд хамрагдаагүй хамрагдах хугацаанаас өмнө буюу 8 сартаа хүүхдүүд нас ирэхээр үрцэн энэ чинь үгээр нуу тархлаасуултаа ээжээс тархлаа одоо багтаа хүүхдүүд төрж байгаа учраас 9 сартаа вакцинт хамрагдах хугацаанаас өмнө тусаад байгаа юм даа. Тэгэд энэ дээр би бас нэг жишээ хэлье гэдэг нь бол энэ Умаа уузын хорт хавтрын өвчний талаарх асуудал байгаа юм. Бид 2006-аас 8 онд яг нийт одоо өвчлөсөн Умаа уузын хорт хавтртаа өвчнөр өвчлсөн эхчүүдийн одоо судалгааг хараад үзэхэд ойролцоогоор 969 одоо эмэгтэйчүүд дээр хараад үзэхэд бол 35% нь бол 25-аас доош насны хүүхдүүд дээр илэрсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр Монгол улс бол энэ Умаа уузын хорт хавтрын өвчлөлөөрөө нэгэн одоо өндөр бүстэй үл өндөр зэрэгтэй дунджаас дээш одоо төвшөнтө орны тоонд орох болоод байна. Маш залуужиж байна. Жилээс жилд ихсэж байна. Энэ өвчин нь бол нийт эмэгтэйчүүдийн хорт хавтар дотор 2 дугаарт хорт хавтараар нас баралтын 4-дүгээрт орж байгаа ийм өвчин байгаа. Энээс бол бүрэн хамгаалах боломжтой. Тэр Умаа уузын хорт хавтрын эсрэг вакциныг хэлэхэд 70-90% одоо хамгаалалтуудыг гаргадаг л да. Тэгэхээр 2019 онд бид энэ Монгол улсын одоо халдвартай өвчнөөс сэргийлэх хянах үндэсний хөтөлбөр гэж байдгийг түүний одоо дэд хөтөлбөр болох хорт хавдраас сэргийлэх хянах дэд хөтөлбөрийн хүрээнд тухайн үед хэрэгжиж байсан мянганы сорилтын сан эрүүл мэндийн яам Монгол улсын засгийн газарт одоо хамтраад энэ одоо Умаа уузын хорт хавдрын эсрэг вакциныг хэрэгжүүлэх төслийг хийгээд Америкийн одоо University Research Company гэж байдгийн тэрэнд хандаад тэр компани нь 2010 онд нэг сард хурж ирж манай дээр судалгаа хийгээд энэ вакциныг одоо энэ төслийг Монголд хэрэгжүүлж болох юм уу? Энэ хүүхдүүд хүл хэлхээнийхэн сүлжээ нь одоо ямар төвшөнд байгаа юм? Хүн хүчний байдал нь ямар байгаа гэдгийг бүр наривчлан судлаад тэгээд одоо энэ Cardacil Access гэдэг одоо хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр босъё. Тэгээд Монгол Улсын засгийн газарт өргөн бариад засгийн газрын одоо одоо сайрхан батлсан тэр одоо тогтоолын дагуу болоод бид энэ одоо хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн. Тэгээд 12-15 насны охтуудынхаа зөвхөн 10% буюу 400 одоо 80 мянга орчим охтуудад 3.2 сая долларын үн бүхий вакциныг тусламжаар оруулж ирээд ингээд таржилсан. За энэ вакцины бол нэг вакцины нь тэр 10% яаж сонгосон юм бол охтууд өөрөө сайн дурын үндсэн дээр хийлгэсэн үү эсвэл тэгэхээр энэ бол ерөөсөө вакцинжуулт гэдэг чинь сайн дурын үндсэн дээр л явагддаг. Энийг хийхдээ болоод бид олон улсын жишгийн дагуу эцэг эхтэй гэрээ байгуулад яг ийм өвчний хор хөндөл нь ийм байгаамаа. Тэгэхээр ирээдүйнхөө өөрсдийнхөө охтуудыг энэ одоо өвчнөөс уршин сэргийлэх хүсэлтэй ээж аавууд охтуудтаа суулгаж хагаад яриад тэгээ сайн дарынхаа үндсэн дээр гэрээ байгуулад хамт яг сууж байгаа тэр вакциныг хэлгэсэн байхгүй юу. Тэгэхээр энэ вакцины нь бол өөрөө дэлхийн 104 орнд хэрэглэгдэв. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу хүлээн зөвшөөрөгдсөн ийм вакцин Cardacil-ийн вакцины Монгол улсад одоо тэр дөрвөн тайптай байдгийн 16 18 буюу Монгол хүний одоо бие тохиолж байгаа 80 гаруй хувьд одоо илүү тохиолж байгаа энэ тайпыг бид нар сонгож авсан. Хамгийн Монгол хүнд зохимжтой. Тэгээд гэрээ байгуулад гар үсэг зураад ингээд энэ вакциныг бодвол хилэгжсэн сайн дурын үндсэн нэг ч хүүхдийг албадаж одоо хүчээр ингэж хийлгээгүй. Нэг хэсэг бас энэ вакцин нь их хор нөлөөтэй юм байна гэсэн мэдээлэл гараад байна. Тэгэхээр энэ вакцин бол ямар ч хор нөлөөгүй. Вакцинаас гарах бол ямар нэгэн одоо тийм одоо реакц
гэдэг юм уу та тийм байдаг. Энэ бол 0.17% та байдаг. Ер нь вакцин гэлтгүй бүхэл юмнаас хүн чинь нэг тийм юм үүсдэг шүү дээ. Имнээс болон хоол хүнснээсээ тий бүхэл юмнаас. Тэгэхээр энэ дээр бол баг зэргийн одоо тэр тухайн вакцин тарьсан газраа улаалт үүсэх, захтнах, жоохон хавдах, бүр хүндэрсэн тохиолдолд дотор мухан оргих, бөөлжих, толгой эргэх ийм л одоо асуудлууд байгаа юм. Энэ тохиолдолд нь бол 15-20 минутыг хажууд нь суулгаад биеийн байдлыг хянаад ингээд гаргадаг. Тэгэхээр вакциныг би дахиад хэлэхэд бол энэ бол иргэдийн өөрийнх нь одоо сайн дурын үндсэн дээр хийлэгдэг байгаа. Иргэд өөрсдийнхөө эрүүл мэндэд одоо хэр санаа зовж байгаа, өөрсдөө ирээдүйд энэ өвчнийг одоо авахгүй байх гэдэг нь бол иргэдийн өөрийнх нь эрх. Тийм учраас тийм хүсэл эрмэлзэлтэй хүмүүст л энэ вакциныг тарьдаг. Ер нь бол вакцин хоёр янз байдаг л да, товлын болон сайн дурын. Тэгэхээр товлын вакцинд нь бол бид нар нөгөө сүрье Б гепатитийн вакцин одоо энэ улаан бурхан гих мэтчлийн 11 төрлийн 7 төрлийн вакциныг бол хийдэг. Энэ бол ерөөсөө заавал хийдэг вакцинууд байгаа. Гэтэл заавал хийдэг вакцинтай хамрагдаагүй учраас бас энэ одоо өвчнийг тусаад байна шүү дээ. Ханиад болон одоо 12 оноос бид нар бас нөгөө халдвар шар гэж ярьдаг шүү дээ. Бохир гараар дамждаг. Энэ вакцины эсрэг одоо вакцинуудыг бол хийж гисэн. Тэгээ нумаа үзэн хор тавдар бид нар бол ерөөсөө сайн дурын үндсэн дээр. Тэгээ нумаа үзэн хор тавдрын вакциныг бол эдийн засгийн чадамж сайтай юм ус орнууд хийдэг. 25 орн бол товлынхаа вакциныг болгосон. Энэ вакциныг хийлгэснээр бол нумаа үзэн хор тавдар, эрэгтэй хүний бэлэг эрэгтний хавдар, одоо шулуун гис болон хошногны хор тавдар тий. За тэгэл одоо бэлгийн 25 бэлгийн замаар дамжих өвчнөдөөс урчин сэргийлэх ийм одоо сайн ач холбогдолтой юм өвчнө одоо вакцин байгаа юм. Тэгэхээр ер нь энэ вирусыг бол эрэгтэйчүүд тээж явдаг. Энэ одоо вирусаар халдварлагдсан тохиолдолд эмэгтэй хүмүүсүүд нэг 75 орчим өвчин одоо өвчлөдөг. Эрэгтэй хүмүүс яг вирусыг авсан тохиолдолд нөгөө шулуун гэж буюу хошногны одоо хар тавтар нь бол 80% өвчлөлтэй байдаг юм билээ. Тэгэхээр энэ бол дан ганц тэрний учраас маш олон өвчнөөс урчин сэргийлэх ийм одоо сайн талтай вакцин. Одоо энэ хөтөлбөр тэгээд одоо үргэлжилж байгаа юм болов уу манай? Энэ хөтөлбөр харамсалтай нь үргэлжлээгүй. Хитгэн одоо хүмүүс тийм ээ ус төрийн одоо юу тагаар тийм одоо зориултаагаар одоо яах гэсэн яагаад надад энэ нэрийг өгөөдэй би бас гайхаад идэгэл та тийм энэ чинь одоо засгийн газар шийдээд бүгдээрээ хамтраа тухайн үеийн засгийн газрын гишүүн одоо ламбасад ингээд бүгдээрээ нийлээд дээрэс нь одоо манай тэргүүн хатагтай болормаа энэ одоо хөтөлбөрийг маш ихээр дэмжиж өөрийнхөө хавдаргүй Монгол төрийн бүс байгуулгаараа маш их дэмжлэг үзүүлж энэ вакциныг тариулах нь зүйтэй гэж хоёр яг эмэгтэй хүнийхээ хувьд их хүнийхээ хувьд энэ вакциныг бас тодорхой хэмжээний мэдээллийг өгч авсан л да. Тэгээ яг сонгуулийн өмнө бол одоо тэргүүн хатагтайг одоо ус төржүүлж магадгүй гэд одоо өөрөө битэр хамт явж яснаа болсон. А тухайн үед нь яг би өөрөө асуудлыг хариуцаж явж ясныхаа хүнд бол би бас ус төржүүлж орч магадгүй намайг ингэж магадгүй гэд би ухрах надад ирэх байхгүй штэ. Тэгээ яг хамгийн түрүүнд бол би бас иргэний зориг гаргаад охинтой энэ вакциныг хамгийн түрүүнд тариулсан. Би их хүн ээж хүн хэрэв ховтой байсан бодвол би охинтой тариулахгүй шүү дээ. Харин би одоо их баяртай байгаа яг бол миний охин тэр вакциныг 3 төнгийн одоо хийлгэж тухайн үед миний охин чинь манагч Америкт байсан. Ерөнхийдлэгчийн одоо тэр нөгөө нийцүүн цэнд байгуулгад ирэх чуулганы бүрэлдэхүүн хүмүүс нь 3 төнгийн авчирч би өөрөө тэнд бас ингэж тарьж исэн. Тэгээ ихэнх хүүхдүүд нь 3 төнгөө тариулаагүй юм байлээ. Энээс айгаал янз бүрийн асуудал гараад тэгээд бас өхүүлсэн. Ийм л харамсалтай юм болсон юм байлээ. Тэгээ энэ вакциныг бол зөвхөн одоо бэлгийн замын харьцаанд ороогүй бэлгийн харьцаанд ороогүй октодод тариул бүр 90% хамгаална. Бэлгийн харьцаанд орсон одоо эмэгтэйчүүдтэй тархач гэсэн тийм юунаас бол 70% хамгаалах ийм боломжтой вакцин. Ганцхан одоо яг жирэмсэн хүмүүсдэр бол хийсэн судалгаа байхгүй учраас жирэмсэн ээжүүдэд бол нэг тарихыг зөвшөөрдөг. Гэхдээ ямар нэгэн одоо тийм айхтрым гарахгүй гэж үздэг юм байлаа. Тэгээ Америк улс бол одоо энийг сүүлийн 10 жил бүр маш идэвхтэй тарьж байгаа. Англи улс бүр товлолтоо оролцсон. Тэгээд Английн ханхүү хүртэл одоо танах маш зөв юм хийж гэнэ гэж 10 мянган паунтыг өөрийнхөө хувьас хандуудаж манай хүсүүдэд хүртэл өгсөн шүү дээ. Түрүүн та хэллээ нөгөө янз бүрийн мэдээлэл гарснаас болоод энэ хөтөлбөр зогсчихсон гэдээ дээрэс нь маш олон одоо эмчтэйд хийж болох байсан тун шал хэрэггүй болоод тэнд өгцсөн байна тийм вакцины. Тэгэхээр иргэдийн хувьд яг өөртөө хоёр үйлдэлтэй холбоотой ийм асуудлууд дээр зөв мэдээллийг авч байх нь их чухал юм л да. Энд дээр та бас үзэгчдэд хандаж шүү. Тэгэхээр би иргэдтэй янз бүрийн одоо
тийм буруу ташаа ялангуяа энэ сошиал те сошиалар явж байгаа энэ мэдээллүүдийг бас их учир бодлын тунгааж өөр дээр явж хэрэгжүүлээчээ. Би тухайн үед одоо энэ вакцин их хортой ийм тийм гэсэн одоо асуудлуудыг тавьжсэн хүмүүст би хэлжсэн байхгүй юу. За тэгвэл энэ хортой бол те та нарт өөр ямар арга байна? Бид нар энэ өвчнөс одоо ирээдүйн өгтүүдэд урчин сэргийлэх ёстой. Тэгэхээр энэ хамгийн гол нь ямар асуудал үүсэж байна вэ гэхээр эмэгтэйчүүд маань маш хожуу одоо энийг мэдээд байгаа байхгүй юу? Аа жил болгон одоо энэ вирусын илрүүлэх одоо шинжилгээний үзлэгэнд хамрагдаад байх юм бол энэ маш хямдхан байдаг л да папсмер үзлэг. Энд хамрагдаад байх юм бол бид энийг мэднэ тийм ээ. Урчин сэргийлэх боломжтой. Гэтэл 80% нь бол маш хожуу дандаа хавдар тусцсан хойно очдаг. Энэ өөрө хэрэгтэн байна өөрө дүлийн ухраас ямар нэгэн шинж тэмдэг гарахгүй байсараа л дандаа 2 болон 3 дугаар үедээ орцсон хойно мэдэрдэг учраас арга хэмжээ авахд маш хэцүү болцсон байдаг л та. Тийм учраас хэрвээ энэ вакциныг тариулчих юм бол тэр вирусыг авахгүй шүү дээ. Тэгээ энэ вирусыг бол хинтээ одоо ирчүүд маань тээж авдаг. А бид нар охтуудаа хамгаалахдаа яаж хамгаалах юм тэр вирусыг л одоо нас хамгаалт гэж вакцинаар л хамгаалахгүй л үү. За ямар сайн өөр арга байдг юм бэ гэхлээр бид нар өөрсдөө юм хэлж чаддгүй юм байлээ. Тэр аргыг чинь бид нар хэрэглэе. Тэр энэ болохгүй гэж байгаа бол өөр арга аваа тэр хамтраа цөмөрөө сайхан ажиллаа гэхэд тэгж чадахгүй. Тим иргэний зориг байхгүй. Зүгээр л одоо ямар нэгэн дайрлт хийж ямар нэгэн одоо ус төрчүүлэх гэсэн юм л арга барилтай л хүмүүс байдаг юм байлээ. Тэгээр нь бол бусад чадамжтай эдийн засгийн чадамжтай улс орнууд бол зөвхөн октодтай биш хөвгүүдтэй ч гэсэн тариад эхэлсэн шүү дээ. Төсөлт нь та энэ эрүүл мэндийн салбарын нөгөө аль болох улс төрийн нөлөөнөөс баг байлгаад те яг мэрэгжлийн зүүчиг амлагаар нь хөгжүүлэхийн тулд ер нь ямар өөрчлөлт хийх ёстой гэж боддог. За ямар ч байсан нэгдүгээрт бол энэ эрүүл мэндийн салбарыг улс төрөө сангид салбар байлгах хэрэгтэй. А манай улс бол эрүүл мэндийн салбараа одоо зарлагын салбар гэж үзэхээсээ илүү одоо Монгол хүнийг хамгийн үнэт зүйл болсон энэ Монголын ард түмний эрүүл эхийг хамгаалдаг салбар гэсэн утгаараа хамгийн том хөрөнгө оруулалтыг оруулдаг юм стратегийн том салбар гол салбар гэж цаашид үзэж хөгжүүлж бодлогоор одоо дэмжих ёстой. Тийм учраас энэ эрүүл мэндийн салбарын одоо хөгжлийн одоо тогтвортой бодлогыг гаргаж ирж ямар нэгэн улс төрийн хүчин засаг төр солигдсон ч байсан тэр бодлогыг л одоо цааш нь аваад харин сайхан одоо засаад одоо дэмжиэд явдаг ийм хэлбэрт оруулах ёстой. А тэгээд мөн одоо энэ тусламж үйлчилгээтэй холбоотой даатгалтай холбоотой олон асуудлууд байдаг л да. Энийг бол маш цогцоор нь одоо хөгжүүлэх ёстой ах. Олон одоо энэ басны гол асуудал нь бол эрүүл мэндийн даатгалын тогтолцоог одоо тусад нь гаргаж эрүүл мэндийн даатгалаас орж ирж байгаа тэр бүх шимтгэлийг эрүүл мэндийн одоо тусламж үйлчилгээнд нэг чанарыг дэвшлүүлэхэд ард иргэдийн карманаас гарч байгаа тэр мөнгөний төлбөрийг багасгахад одоо зориулдаг байх хэрэгтэй хаа гэж бодож байна. Тэгээ зүгээр нэг жишээ дуртагт эрүүл мэндийн даатгалаас хөрөмтлөгдөж байгаа энэ одоо мөнгө нь бол эрүүл мэндийн одоо энэ ард иргэдийн эрүүл мэндийг сайжруулахад зориулагдах мөнгөн одоо гэдэг нь хөрөнгөлт болохоос биш яг татвараас орж ирж байгаа засгийн газрын үйл ажиллагааг дэмжих юм одоо хөрөнгөлт мөнгө биш шүү дээ. Тийм учраас бол энэ эрүүл мэндийн салбарыг энэ тогтолцоог нь одоо ийм хэмжээгээр өөрчлөөд энэ даатгалын тогтолцоог нь тусна гаргаж өгөх юм бол ард иргэд маань илүү одоо чанартай үйлчилгээг баг үнээр авах юм боломжтой. Тэгээ ядаж дур хаяж ийм хоёр юмыг л хийх хэрэгтэй байх гэж байна тийм. За баярлалаа танд тань ажил амжилт хүсье. За баярлалаа. За